Pyjama konto. Czy ma na nas te honso? Мартай гэсэн цартай охин надад хайртай гэсэн хартай мэгч юм болсон ч хамтаа үхий гэсэн үхчин яасан ярьсан чиний талаар хамтаа бүхэн миний байгаа царайлын асуудлууд минь дандаа хүүхэн худлаа түүхэ яриалаа би цатсан чиний амтаа үгэнд одоо тэгтээ арай л ишвэн оройтлоо штэ хараач гэчих юм.